За авилгата тэмцэх газрын дарга ажилласаа чөлөөлөгдөх хүсэлтэд өгсөн. Тэгэхээр хугацаа дуусаагүй байгаа. Улс төрийн сонгуульд өгчөгсөн улс төрийн эгзэгтэй цаг үед ажилласаа чөлөөлөгдөх болсон нь өөрийн чинь тайлбарлаж байгаагаар дэтгүртэй гарыг гэсэн хүсэлтэ гэж илэрхийлээд байгаа. Уг нь бүрэн эрхийн хугацаа чинь 6 жил. Тэр ямар нэгэн этгээдийн албан тушаалтын дарамт шахалт байв уу гэдгийг надад нэг тодруулж хэлмээр байна. Таныг дэтгүртэй гар гэж ажлаа өг гэж хэн нэгэн эрх мэдэлтэн дарамтлаж байв уу? Дарамтлсан уу гэж. Энийг хэлж өгмөр байна. Хоёрдугаарт хууль хяналтын байгууллагыг ялангуяа авилгатай тэмцэх газрыг олигарх бүлэглэлүүд хоорондын тэмцлийн зэвсэг болгон ашиглаж яах гэдэг мэдээлүүд ихэрж байгаа. Улс төрийн намууд дотор өрсөлдөөн зодон бол бараг байхгүй. Харин төрийн эрх мэдлийг ашиглаж бизнес хийдэг олигархууд хууль хяналтын байгууллагыг тэмцлийнхаа хэрэгсэл болгон ашиглаж байгаа гэдэг мэдээлэл ирж байгаа. Энэ талаар та нарыг хэлж өгөөч. Ер нь төрөөр бизнес хийдэг хууль хяналтын байгууллагыг зэвсэг болгодог олигарх бүлэглүүдийг та нарыг нэрлэж өгөөч. Та ажлаа өгөх гэж байгаа хүсэлтэ гаргасан байна. Таныг чөлөөлч магадгүй бас чөлөөлөхгүй ч байж магадгүй. Ер нь чөлөөлөгдөх гэж байгаа хүн бол өөрийнхөө өвийг, өөрийнхөө сургаалыг хойч үед айлтах ёстой. Авилгалтад тэмцвэл ингэж тэмцээрэй гэж. Авилгалтад тэмцэх бодлогод ийм ийм зүйлүүд цаад болж байна, садаа учруулж байна гэж. Үнэн зөвөр нь хэлж өгөөч. Авилгалтад тэмцэх гэдэг нь амаргүй ажил. Авилгалтад тэмцэх газрын дарга байна гэдэг нь хүнд ажил. Та 3 дахь дарга нь. Уг нь авилгалтад тэмцэх газрын дарга 6 жилээр томилогддог. 18 жил дээрээ та уг нь ажиллах өх ёстой л доо. 3 дарга нь боллоо 9 жилийн дотор 3 дарга солигдчихэ. 8-9 жилийн дотор. Энийг хэлж өгөөч. Дээрээс нь нэг офшор бүсэд улс төрч төрийн өндөр албан тушаалтнууд өчнөө тэр ум төгөрөг аваачид нуугаад хаагаад байгаа. Офшорын шинэ мэдээлэлээр 1 сая доллар биш нилээдгүй олон сая долларын тухай мэдээлэлүүд гарч ирж байна. Энэ тал дээр ер нь авилгатай тэмцэх газар юу хийсэн юм бэ? Юу хийдэг вэ? Энийг хэлж өг. Эцэст нь авилгатай тэмцэх газраас төрийн албаны шалгуур хангаагүй олон засаг дарга нарыг томилсон тухай баримтуудыг, шаардлагуудыг холбогдох албан тушаалтнууд руу явуулсан байдаг. Тэр албан тушаалтнууд нь ямар ч хариуцлага тооцдгүй өнөөдөр хүрсэн байгаа. Энэ дэр яагаад авилгатай тэмцэх газрын шийдвэрүүд сануулга хэрэгжихгүй байгаад нь яг ямар учиртай авилгатай тэмцэх газар ямар арга хэмжээ авдаг? Авилгатай тэмцэх газрын гаргасан шийдвэрийг хэрэгжүүлэхгүй байгаа албан тушаалтнуудад та бүхэн ямар хариуцлага тооцд юм бэ? Би нэртэй устныг хүсвэл хэлж болно. За энэ тал дээр та нэг хариулт өгөөч.